ялангуяа эрдэс 5 толготой холбогдлоо. Эрдэс 5 толгоог эргэлтэнд оруулах 1072 хувьцааг эргэлтэнд оруулах гэсэн энэ заалтууд харин одоо хасагдлаа. Гэхдээ энэ дээр бас цаашдаа нэг анхаарах юм бол ингээд олон нийтэд нээлттэй кампан болгоно гэсэн нэг юм сайхан томьёолол хэлээд тэгэд эрдэс 5 толгоон тодорхой хэсгийг л ингээд нэг хөвчлөх юм юм ер нь яваад байна. Сая энэний өмнө бас хилчгдсэн тогтоол дээр хүртэл оруулсан. Харин оруулсан байсан эдийн засгийн банкны хорооныхан тэр эрдэс 5 толгоо компаниг одоо олон нийтэд нээлттэй компани болгоно гэсэн заалтыг авч хайсан. Тэгээ чааштайч одоо энэ эрдэс 5 толгоо компаниг энэ нүүрсний энэ холгаа энэ ингээд далимдуулаад товчлох юм сонирхол их явж байна. Тэр би гол нь үг хэлээд байгаа нь стратегийн ордоо улс орноо тэжээж байгаа ордоо хөвчилж болохгүй л гэж хэлэх гэдэг. Энэ дээр бүр нэг одоо хитүүлээ тохирж авмаар байна. Энэ эрдэнтийг энэ тав толгоог хөвчилж болохгүй. Харин одоо менежментийн сайжруулахгүй өөрсдөө монголчууд чадахгүй байгаа бол тэгээ гадны менежментийн баг оруулж ирээл ажиллаулъя л да. Тэр олон улсын зах зээлийн төвшөнд нүүрсээ зардаг, борлуулдаг ийм болох, ийм ийм хийж авахгүй бол албаар муу ажиллаад, муу хүн томлоод, тулгай дэлгий авилгал тэнд нүрлүүлчихээ. Тэгээд дараа нь хөвчилж авах ийм сонирхол бас далд явдаг байж магадгүй гэж бодож байна. Тэгэхээр энэ хоёр тогтоолоор бол тэрийг шургуулах гэж их оролдлоо. Энэ хөвчлийн асуудлыг. Сайхан нэрлдэ олон нийт ил тод компани болгоно гэж, нээлттэй компани болгоно гэж. Тэгэхээр одоо ингэмээр юм. Ер нь энэ иргэдийн одоо тэр 1072 хувьцааны асуудлыг нэгмөр сайн шийдэж өгмөр. Тэр 300 авсуусуудыг, тэр 1072 авсуусуудыг мөн энэ 1072 хувьцааны ноогдлын ашгаар байгуулагдсан тэр бүтээн байгуулалтын хувьцааны асуудлуудыг шийдэж хэрэгтэй. Тэр төмөр замд оруулсан хөрөнгийнхөө хувьцааг одоо бас энэ иргэд 1072 хувьцаанд шингээж эзэмших энэ асуудлыг шийдэж өгсөн. Ноогдлын ашгийг нь одоо байнга өгдөг байх энэ чиглэл рүү ногд ашигын замаас нь ингээд одоо булааж аваад ийшээ тийшээ оруулаад идэг ийм байдлыг бас цаашдаа тарсан зогсох хэрэгтэй баха. Тэгээд нэг буруу ойлголт өгөөд энэ. Бэлэн мөнгөөр одоо ногд ашигын тараах чинь улс төрийн зорилгоор гэж үгүй. Энд чинь одоо биржээр дамжуулаад тэр тооцооны төвүүдийн дансаар нь л мөнгө нь өгч штэ. Энд нэг сонин заалт яваад байгаа л харин би жоохон гайхаад байгаа юм. Хөрөнгийн бирж бүртгэх гэдэг энэ чинь одоо бүртгэлтэй л компани ш. Тооцооны төвүүд дээр дамжуулаад бид тэр 1072-ыг ахмадуудтай мөнгөжүүлээ хэл өгсөн. Тэгээ яах дахин дахин ингэж ингэ оруулаад байгаа юм бэ гэдэг дээр би бас эргэлзээд ер нь протокол тэмдэглүүлье. Энэ эрдэс 5 толгоог нэг л ховчилчих тодорхой эсхийн авчих тийм сонирхол бол ил далд яваад байна. Яваад байна. Энэ дээр л хэдүүлээ одоо нэгдсэн бүр ойлголттой болоод сая эдийн засгийн банкны хорооны гишүүд харин тэр одоо олон нийт нээлттэй компани болгоно гэсэн бэ авч хэлсэн талрахч. Ингиж улс орнууд тэжээж байгаа стратегийн ордуудаа бид нэр одоо хамгаалж үлдэх гээд болохгүй. Ер нь вагуур орнууд тийм, Норвегч тийм, Чил тийм, Финланд тийм стратегийн гол ордууд нь заавал төрдөө байдаг. Харин менежментийн тэд сайжруулж болоод байна шүү дээ. Бид яагаад болохгүй юм бэ? Тэдний туршлагаа судлаад сураад тэгээд энэ менежментийн сайжруулах чиглэл рүү харин үүрэг даалгавар өгөх ёстой гэсэн тэр заалт бол ороогүй юм билий. Тийм учраас цаашдаа бид нар болов харин одоо энэ менежментийн багийг яаж бүрдүүлэх вэ? Менежментийн яаж сайжруулах вэ гэдгийн юм дээр анхаарах юм шаардлага байна гэдгийг би одоо эцэст нь хэлье. Баярлалаа. Батэрдний шуурлах та. Жаданбайн Батэрдний шуу ажлын хэсгийг авах шаардлага. За энэ уул уурхаан бүтээгдэхүүний биржийн тухай хууль гэдэг анх одоо ажлын хэсэг гараад энийг боловсруулад батлуулсан бүгдээрээ сайхан дэмжиж батлсан. Яг өнөөдрийн нөхцөл байдалд одоо шулуухан хэлэхэд энэ аж ахуйн нэгжийн энэ уурхаан энэ одоо төрийн байгуулгын одоо дарга зэрэгнэр цаашаа харж байгаад ингээд нууц хэрэг юм уу ингээд хийгээд явчихдаг энэ нөхцөл байдлаас бид нэр гаргаж байгаа шүү дээ. Энийг бол тааж давасрын гишүүн мэдж байгаа, бүгд мэдж байгаа сайхан дэмжиж байгаа. Тэгээ нэг зүйл дээр таа нэг харлагаж яваад ах энэ нэг одоо Эрдэнэс 5 толгой компани нэг 30% байдгийн 34% байдгийн ингээд авчихна л гээд ингээд. Энэ ажлын хэсэг миний бие дорч ханд булган туяа Тэмүүлэн Бат төмөр гэсэн юм гисшүүд байгаа. Таван гишүүн. Үндсэндээ бол одоо би тавыг л энэ нэг
ийм лоббинд орчин л гэж л хардаад байгаа. Би одоо шулуухан одоо бүр эцсийг тэсэж чадлаа одоо ийм зүйл хэлэхээс өөр харахгүй л чинь таваас өргөшвнэ. Нөгөөтэйг боллоор хэрвээ хардах дээр тулуул менежментийн баг гэж ямар менежментийн баг оруулж ирэх гэж байгаа гэсэн ийм хардлага чинь дахиад ороод ирнэ. Урд нь таван толгой компани дээр яасын тэр нөгөө хөрс суулгалтын компани, менежментийн компани гэсэн бас тийшээгээ юм оруулаад, бас л ондоо компани оруулаад, илүү янзын компани оруулаад, үнтэй үнгүү янз янзын гэрээ хийгээд бас л явсан шүү дээ. А хэрвээ өнөөдрийн энд орж ирж байгаагаар хөрөнгийн биржид бүртгэлтэй компани болох юм бол энэ өөрөө хяналтанд орчих. Энэ өөрөө ил тод болчих. Бүртгэлтэй биш юм аа. Энэ нөгөө үнэ цансны хадгаламжийн газар гэж байгаа тийм үнэ цансны хадгаламж төвлөрсөн хадгаламж гэж байгаа. Тэр хадгаламж чинь бүртгэлтэй болохоос биш. Яг үнэ цансныхаа бол зах зээл дээр бол гарч ирээгүй байхгүй. Тэгэхээр энэ лөө хэрвээ бид нар гаргачих юм бол одоо эртэд Булган туяа гишүүнч хэлжсэн да ер нь бол үнэ цаастай холбоотой энэ асуудал бол нээлттэйгээр ингээ явагчдаг, хуулийнхаа дагуу явагчдаг. Тэгэхээр наандаж бидний нөгөө нэг 1072 хувьцаагаа ингээ гүйлгэнд оруулъя гэж байгаа. Нөгөө 12 оноос хойш төрсөн нэг сая орчим хүүхдүүд маань энд одоо дахиад нэмэлтээр төрийн өмчийн хувьцаанаасаа эзэмшлийн хувьцаанаасаа одоо нэг 1000 сая орчим хүүхэд бол одоо хувьцаа эзэмшсэн. За тэгэл эн чинь нэг одоо өнөөдөр 1072 чинь нэг 18% байгаа бол нэг 20 гаруй хувьтай болчих юм уу, эд болчих юм, нэг тооцоолоор гарч ирэх байх. Ингээд болчихно. Тэгэхээр энэний одоо хяналтууд нь хөссөн үсээгөө гарч ирнэ. За тэгээ нэгдүгээрт, хоёрдугаарт энэ тогтоолын төсөл дээр шинжсэн бүртгэлтэй одоо энэ иргэн бүрт эзэмшүүлэх асуудал, за тэгээд газрын хэвлийн баялагын өрөөгөөжиг ард түмэн тээгш шудраг хүртээмжтэй болгох сайн засаглал ил тод байдлыг гэдэг ааш. Сайн засаглал ил тод байдал гэдэг дотор бол нөгөө менежментийн асуудал чинь бол орчиж байгаа гэж ойлгож байгаа. Тэгэхээр энийг 2023 оны 1-р үеэрэл багтаа танилцуулах гэж орчиж байгаа юм аа. Их хурлаа танилцуулчих гэдэг. Тэгэхээр бид буцаад дахиад энэ дээр нь ярих юм боломж гарах чинь. Түнсэж одоо засгийн газарт үүргдэг даалгавар өгөө, тэгээ нэг цаашаага яг яаж хийх нь мэдэгдэхгүй хэдүүлээ бас нэг хардлагтай ингээд үлдчихгүйгээр буцаж иргэд танилцуулаач гэсэн үг үсхийг бүр албаар энд нь бол оруулсан юм байгаа шүү. Тийм болохоор одоо хэдүүлээ одоо энэ протокол таньж протокол байж байна. Бүхэл протоколынхаа дагуу бол энэ менежментийн гэдэг үг чинь бол бас бичигдээд ингээд явчихна. За мэдээ засгийн газар бол энэ дээр бас тодорхой хэмжээний арга хэмжээ аваа. Тэгээд буцаж иргэж бидэнд танилцуулах баха гэж одоо энэ тогтоолын төсөлд орчиж байгаа шүү. Баярлалаа. За цэрин бүлийн даваас нэгшин тодруулах нэг минут. Мянгад 72 хувьцааг одоо ингээд арилжаанд эргэлтэнд оруулчихъя гэдэг чинь өөртөө одоо нөгөө орлог багтаа иргэд чинь зарчна л гэсэн үг шүү дээ. Орлог багтаа иргэд тэр чинь худалдаж авч хувьцаа эзэмшчих болж чадахгүй байхгүй. Харин тэгэл тэр чинь ингээд хасуулаад байгаа юм. Ер нь бол эргэлтэнд оруулнаа гэх хэл юм бол 1072 чинь хэсгүн дээр л төлөвлөрөөл явчихна. Би нэг л юм хэлээд байж шүү дээ. Стратегийн орж шүү дээ. Энэ чинь улс орноо тижээж яваа хэд байхгүй. Эрдэнтийн хоёрын хувьд бол тийм учраас эднэр бол одоо төрийн мэдлэлтэй зайлшгүй байх хэрэгтэй. Тэр 49% дотроо цаашдаа яануу хийнү гэдэг бол маш сайн бодож тогтоолоор хийхэд биш байхгүй юу? Энэ бол зүгээр нэг одоо хуулийг дагалдан гарж байгаа тогтоолоор дамжуулаад 5-7 хувьцааг бол шийдэх ёстой эд бол биш. Сая 2 тогтоолд орж ирсэн шүү дээ. Энэ дээр орж ирсэн. Мөн тэр нүүрс тээвэрлэлтэй дээр бас дахиад ороод ирж байгаа байхгүй юу? Бас л ил тод болгон 5-7 гэл ингээд. За тэгэхээр даваа сарын гүшүүнээ энэ манай гүшүүч гэсэн ер нийт нэг юм ойлгомор энэ засгийн газар үндэсний байлгын сангийн тухай хуулийг өргөн барих хэрэгтэй. Энэ хууль үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтөөр төрийн нийт юмчиг заагаад төрийн нийт юмчиг зөвхөн улсын их хурал мэдэж захиран зарцуулна. А төрийн өөр юмчиг бол засгийн газар захиран зарцуулж болно. Хуучинд одоо байгаа хүчин төлөвлөмөд гэж байгаа төрийн ба орон нутгийн юмчийн тухай хуулийг тэг зааж байгаа. Тэгэхээр сая төрийн ба орон нутгийн юмчиг бол оруулж ирэхдээ төрийн нийт юмчиг заавал улсын их хурал хэлц шийдвэрлэдэг юмыг тодорхойгоо болгоход оруулаад ирсэн байл энэ төслөөр байж байгаа. Хуучин төрийн нийт юмч гэдэг бол заавал улсын их хурлаар захиран зарцуулах, хувьчлах, тэр үтгэл ашиглах асуудал улсын их хурлаар хэлц шийдвэрлэдэг гэсэн үг. Энэгээр эрдэнд буруудж байгаа шүү дээ. Тэ. А? Тэгээ төрийн ба орон нутгийн юмчиг хууль орж ирчээд одоо тэрний ажлыг тэрнийг анхааруулад бид нар ч бүх хэлцүүлэг болсон.
Тэгээ энэ доосрох шүнэ. Одоо засгийн газар та хэд ажиллаж байгаа юм чи энэ та бидний саналаар энэ байгалийн баялагийг ирээдүй ба одоо баярэдүү иргэн бүрд ирүүл аюулгүй орчинд амьдрах эрхийг баталгаажуулах газрын хэвлийн баялагийн үр өгөөжийг үндэсний баялагийн сан төлөвлөлт тэгш шурдах үртэмжтэй байлгах чиглэлдэнэ гэж ороод стратеги хажууд талбаглах ашигт мултын боллын ордыг ашиглахтаа байгалийн баялаг ард түмний мэдлэлд байх зарчимд нийцүүлэн түүний үр өгөөжийн дийлэнх нь ард түмэнд ногдож байгаа хэрэгцээ үнцгийг хуулиар тогтооно гэж. Энэ ингээ 3 жилийн баялагийн сангийн хуулийн ашигт мултын хууль ингээ орж ирэхгүй. Тэгэхээр энэс чинь болоод нөгөө ард түмний хяналтанд байх хэрэгтэй байсан 5-7 өнтер төр чинь асуулт гарч. Тэгэхээр энэ үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн үзэл санааг ерөөсөө ингээ амжилт хэрэгжүүлэх ажил 3 жил талчих гэсэн. Энийг одоо үндэсний баялагийн сангийн хуулийг бас өргөн барьж яалтаа хэлцүүлмээр байгаа. Ингүүл энэ бас их нөгөө ард түмэнд хүртээмжтэй мэдлэл байх зарчим хангагдана гэдэг юм байна. Онцлон тэмдэглэхийг хүсэж байна. За одоо энийг л ер нь баримтлал авчвал зүйтэй байна. Тэгээ тэр үтгээд ашигт малтгын хувьд стратеги ордуудын 10% ард түмэнд эзэмшүүлнэ гэж хууль байгаа шүү дээ. Эрдэнэт мэрдэн. Тэг. За 10% гэж байгаа юм. За одоогийн зөвхөн шүү. За би бас энэ тогтоолын төслийн тэр 1700